Хөгжлийн үндэсний форум 2023 эрсдэл ба стандарт сэдвийн хүрээнд үргэлжилж байна. Стандарт бол зайлшгүй байх ёстой хэм хэмжээ. За манай улсад 6500 орчим стандарт байдаг ч ихэнх нь хэрэгждэггүй, зарим нь зайлшгүй шинжлэх шаардлагатай. Эргэн аж ахуйн нэгж хэн бүхэн стандартыг мөрдөснөөр эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэхээс гадна эрсдлээс урьдчилан сэргийлэх боломжтой. Форумаар стандартыг шинжлэх, хэрэгжүүлэх, эрсдлээс сэргийлэх зураглалыг гаргахаар төлөвлөж байна. Нөгөө эрсдлийн форум гон байгуулагдчихсан хэдэн ч стандарттай холбож бид асуултуудаа ярьж байгаагүй. Ер нь өнгөрсөн одоо 30 гаруй жилийн хугацаанд бол бид нар энэ стандартын байгууллага хүч хөдүүлсэн. Дээрээс нь одоо хөрөнгө оруулалт, зохион байгуулалт, чадвархийг нэмэгдүүлэх гээд олон асуултуудыг орхигдуулсан байд. Тэгээ энэ удаагийн форум дээр энэ стандарт эрсдлийг бид ууж одоо хүндэж байгаа гол зорилго бол стандартыг ер нь орон даяараа эрчимтэй мөрдүүлэх ажлыг хийя. Өнөөдөр бидний өнгөрсөн хугацаанд одоо явж ирсэн зам өнөөдөр бий болсон хүндрэл бэрхшээлүүд, зовлон, стресс, бухимдал юунаас үүдэлтэйгээр ерөөсөө л стандарт гэдэг зүйлийг огт дач холбоглоггүйгээр одуулсан хайсан гэж байна. Тэгээ стандарт байхгүй газар эмх цэгц ирэм дараа байдаг. Стандарт өөрөө одоо ажлыг эзэнчлэгчнийг хариуцлах зүйлж байдаг. Гүйцэтгэл хяналтын тогтолцоо юу? Гэтэл манад одоо өнгөрсөн хугацаанд стандартыг хин нэгэн сонгож болно. А гэхдээ сонгосон болвол хэрэгжих болно, хэрэгжихгүй ч байж болно гэдэг ийм ухтгуунаар асуулт хандаж ирсэн учраас стандарт өөрөө сайн дурын үзмжийн асуулт болсон. А тэгээ стандартыг өндсөн улс орнууд өнөөдөр бүгд хөгжөлтэй өндөр хөгжөлтэй улс орнууд гэдэг бүгд нэр бүгдээрээ маш сайн мэдж байна. Жишээ нь Япон стандарт, Европ стандарт, Герман стандарт гэдэг бид мэдхгүй стандарт байх. Энэ бүх стандарт бүгдээрээ хүсдэг. А гэхдээ тэр стандарттай өөрсдөө хэрэгжүүлж мөрдүүл шаардуулдаггүй. Стандарт байхгүй гэж манад байна. Гэхдээ зарим нь одоо өөрчлөлт шинжлэх стандартууд байна. Яг Монгол улсад нийтдээ өнөөдөр 6500 гаруй стандарт байна. Эгүүнээс ингээд жишээ авууд үзвэл эрүүл мэндийн салбарт 700 гаруй төрлийн стандарт байна. Гэтэл энэ стандартын 30% нь ашиглах одоо боломжтой болсон шинжлэх шаардлагатай гэж. Барилгын салбарт 360 гаруй стандарт байна. Гэтэл энэ салбаруудын одоо стандартуудын хэрэгжилт тэгээд стандартын шинжилгээ хангалтгүй байна гэсэн үг. А нөгөө талаараа аж ахуй нэгжүүдийн дунд хэдэн хувь нь стандартыг мөрдөж байна, нэвтрүүлж байна вэ, ашиглаж байна гэхэд 0-100-ны 5% гэж хэлж болохоор. Үндсэндээ 0-5%. Тэгэхээр энэ цаана одоо хичнээн хэмжээний стандарт мөрдөгдөхгүй байна гэдгийг энэ статистик тоо судалгаар гаргаад ирчих. Тэгэхээр бид нэр өөрсдөө тэр хэрээрээ дандаа өдөр тутам эрсдэлтэй нүүр тулж яана л гэсэн үг. А тэгээ стандарт бол өөрөө бас харьцагцсангүй олон улсын стандарт байна, үндэсний стандарт байна. Тэгээ стандарт бол өөрөө бас одоо салбар салбараараа судалгаа шинжилгээ, нотлохоо үндэслэгэн дээр суурж, боловсруулагдж, батлагддаг мэрэгжлийн байгууллагаар ажилладаг. Батлсан стандартаа бид зайлшгүй мөрддөг байх нь хамгийн чухал. Одоо зүгээр үзмжээрээ би хин нэгнээс өөр жаардж болохгүй шүү дээ. А түүнтэй адилхан одоо нэг сонгууль эсвэл нэг албан тушаалтан ажилласаа өөрчлөгдөж, нэг улс төрч яам толгойлж байгаад өөрчлөгдөхөөр тэр яамны бодлого өөрчлөгддөг, бодлого нэрээр эмх замбраагүй байдал бий байж болохгүй шүү дээ. Тэр стандарт гэдэг чинь өнөөдөр хэн байхаас үл шалтгаалаад нийгмийн нийтлэг ирэх ашиг аюулгүй байдлын төлөө чанартай амьдралын төвсөн дээшлүүлэх зорилгоор байнга мөрдөгдөж идэг зүйлийг чинь стандарт гэж яриад байгаа учраас стандартыг ер нь ямар цаг үед байнгын одоо мөрдөгддөг ийм зарчим орчны бүрдүүлэл гэж. Энийг иргэд маань одоо шаардах ёстой, аж ахуй нэг зүйл шаардах ёстой, хэвэл мэдээллийнхэн маань одоо шаардах ёстой. Бид нар сэтгүүл зүйн салбарын одоо дэмжлэгтэйгээр энэ стандартаас урьдчилан таниулах ажлуудаа хийх ёстой гэдэг. Энэ зорилгоор одоо бүх нийтийн энэ үндэсний одоо оролцоог хангах гэж өнөөдрийн арга хэмжээ зохион байгуулагдаж байгаа гэж хэлж байна. Одоо хүүхэн адагтаа тус эрсдлээс сэргийлэхэд даатгалын оролцоо нөлөөлж байгаа болов уу? Даатгал гэдэг бол өөрөө зөвхөн санхүүгийн хэрэгсэл биш. Одоо ингээд бүгд итгэдэг
хөгжиж эхэлж байгаа учраас стандарттай хэдүүлээ одоо дахиад өшөө идэвхжүүлээ. Тэгээ шинчлэе, өөрчлөе, стандартын байгууллагын шинжилгээ сургая, энэ чиглэлийн хөрөнгө оруулалтуудаа нэмэгдүүлээ, сургалт семинаруудаа зохион байгуулъя. Хүүхдийн стандартаас сургуулийн цэцэрлэгийн хүүхдүүдээс бид нэр ихлээд стандарттай шаарддаг болох хэрэгтэй шүү дээ. Цэцэрлэгийн хүүхдэд ирээд миний сурч байгаа амьдарч байгаа орчин өнөөдөр ажиллаж байгаа орчин стандартын шаардлага хангацуу үе үүдэг хүүхдүүдээс эхлээд мэддэг бол. А тэгэх юм бол амьдралын явцад бүх зүйл нь зөвчөндөө ороод ирнэ.